За ярил. Хуйлууд улсыг бүр дөрвөн баригдсан л да. Тэмчээс хуйлуудыг хилцэх үед бол илүү энэ хуйлуудынхаа талаар хилцүүлгийн дэг журмынхаа дагуу лавлгаа асуулт хариултууд өгөх баха гэж ингэж бодож байгаа. Би зүгээр нэг зүйлийг тодруулж санаа ногоо хэлээ гэж бодсон юм. Тэр бол төрийн нэг чухал чанар бол яла оноч чаддаг гэхдээ бас уучил чаддаг байх хэвэл нь бол өөрөө хамгийн одоо чухал төрийн нэг зарчим мөн баха гэж боддیں۔ Татвар харилцаан дээр бол төр ч өөрөө буруутай байх харилцаанууд бий. Ялангуяа одоо татварын ачаал хэтрхий их байх, татварын процесс хэтрхий хүндрэлтэй байх, мөн татвар төлөлтийн тооцооллын алдаа болон тооцооллын нэгтлэн бодох бүртгэлийн наривчсан үйл ажиллагааг аж ахуйн нэгжүүдэд сургаж эзэмшүүлэх болон энэ чиглэлд болсон хүчний бэлтгэл төрөөс бизнес эрхлэгчдэд арга зүйн болон нэгтлэн бодох бүртгэлийн мөн татварын тооцооны зөвлөм зөвлөгөөнүүдийг өгөөгүйгээс мэдхгүйгээсээ болон мөн энэ татварын харилцаан дээр наривчсан зурмуудын зарим дутснаас мөн зарим зүйлийг бол тойрч гарах боломжуудыг бий болгосон учраас гих мэтчлэн өөрөөр хэлэх юм бол төр өөрөө иймэрхүү нөхцөл байдлыг үүсгэснээс болж бас татварын харилцаан дээр бол алдаж онсон иргэд аж ахуйн нэгжүүд бол байдаг баха. Энэ хоёр харилцааг нэгтгэхэд үзэхтэй зэрэг бол зайлшгүй бас нэг юм одоо эдийн засгийнхаа нээлттэй ил тод байдлыг хангах чиглэл дээр мөн үнтэй холбогдлоо татварын өршөөлийн тухай асуудлыг ярих ийм нэг цаг хугацаа болсон байна гэж үзсэн бах. Яг л бид нэр 3.10-ийн зарчимд шилжих төр явцтайгаа нээж татвар харилцаанд татварын нэг удаагийн өршөөлийг үзүүлж энэ бол үнэхээр одоо бас эдийн засгт нэлээд чухал алхам болсон гэдэг төрөн эрд нот сайж хэллээ. Одоо бол бид нэр энэ удаадаа бол нэг талаас бол эдийн засгийн хүндрэл бэрхшээлтэй байна. Энэ хүндрэл бэрхшээл гэдгийг бол бид нэр зөвхөн төсөв дээр ойлгож болохгүй. Энэ хүндрэлийн хэсэг хамгийн хүнд хэсэг нь өнөөдөр нэг чадан ядан аж ахуйн нэг үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд үүрч байгаа шүү дээ. Тэгвэл энэ аж ахуйн нэгжүүдэд тодорхой цаашаа өөрөө өөр дээрээ сэргэж босох боломжийг олох тухай харилцаа бол улсын хурлын анхааралд байх ёстой. Бид Эрдэнэт сайдаас энэ ил тод байдлын хувь өршөөлийн хувь бол энэ эдийн засгийн хүндрэл бэрхшээлд өөрийн нуруунд дээр ачаа үүрж байгаа аж ахуйн нэгжүүдэд энэ татварын одоо эдийн засгийн нээлттэй ил тод байдал татварын өршөөлийн хуулийг үзүүлснээр таны таамаглаж байгаагаар бол бас тэдэнд ачааллын хідэн хуваар хөнгөлж мөн одоо цааш та үйл ажиллагаа явуулах боломжгүй болж болшгүй байгаа хичнээн аж ахуйн нэгж